Арч ясны шинэ үндсэн хууль батлагдсны 20 жилийн өн хүчит бүхийн барилдаан Монгол бүх иргэнд боллоо. Бүхийн барилдааны 20 жилийн тэртээ арч ясан үндсэн хуулийг баталсан депутатуудын төлөөлөл үзэл сонирхоор хүрэлцэн ирсэн. За бүхийн барилдааныг улсын хурлын дэдэр Гаваагийн Батгүй нээж үг хэллээ. Тэрээр арч ясан үндсэн хуулийг батлан гаргахад оюун ухаан бэлэг авьяасаа дайчлан ажиллаж байсан ардын хурлын депутатуудад баяр хүргэе хэмээн мэнчлэгээ эхлүүлсэн юм а. Арчсан шинэ үндсэн хууль Монгол улсын тусгаар тогтносон бүрэн эрх байдал, хүний эрх хэрэгжилөөний баталгаажил, төрийн эрх мэдлийн хуваарлал, ардчлал, зах зээлийн харилцааны зарчмуудыг тод томор босгосноороо онцлогтой. Шинэ үндсэн хуулийн төслийг ард түмнээр 3 сар гаруй хугацаанд хэлэлцүүлэн нийт 900 гаруй хүнээс давхарсан тоогоор 200 гаруй мянгаар сандыг авч Улсын баг хурлаар 4 удаа тухайн үеийн засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгж нэг бүрийн төлөөлөл багтсан олон намын оролцоо бүхий ардын хурл 76 хоног хэлэлцсэн баталсан билээ. Ард түмний хүсэл зориг сонголтыг ийхүү баталгаажуулсан юм аа. Монгол үндсэн хуулийн хууль бол ард түмний хамтын бүтээл хөгжил дэвшлийн төлөө гэрэмөө. Улс орноо гэсэн сэтгэлтэй Монгол улсын иргэн та бид өнөөдөр хүмүүнлэг иргэний ард түмний нэмийг зохицсон байгуулах зорилтыг амжилттай хэрэгжүүлж үндсэн ард түмний үндсэн хуулийг даган мөрдсөн 20 жилд манай орны улс төр нийгэм соёл боловсрол эдийн засаг чамгүй амжилтанд хүрэлээ. Эдийн засаг бүгдээ тэлж доктортой өсөх боллоо. Төсвийн орлого хөрөнгө оруулалтын хэмжээ жилээсэл нэмэгдэж их бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлж байна. Эдгээр нь иргэдийнхээ аж амьдралыг өөрөнд татах, улс орноо улам хөгжүүлэх сайхан боломжийг үрдүүлэх нь дамжиггүй. Монгол өхийн ариун өргөөл хүрэлцэн ирсэн та бүхнийг уухай нэмж баясан зэнгэж бүхийн барилдаанаа таалан үзхийг хүсэж байна. Хүч бяр уран мөхэн урал болон барилах бөхчүүдтэй амжилт хүсье. Монгол улсын ардчлан үндсэн хууль байгуулагдсны 20 жилийн ой зориулсан хүчит бүхийн барилдаан нээсийг мэдгэж байна. Арчсан үндсэн хуулийн 20 жилийн ой зориулсан үндэсний бүхийн барилдаанд хүчит 128 бүх зодгласнаас Булган аймгийн 3 булаг сумын харьяат батлан хамгаалахын яамны Алдар спорт хороо Авсаг трейд компани бүх улсын гард дорд самбууд төрүүлж Говьсүмбүр аймгийн Сүмбүр сумын харьяас Шивээ ова компани бүх улсын арслан алд жаргал үзүүрлээ. Их Шүвд Хөвсгөл аймгийн Шинэ Идэр сумын харьяат Сүлд спорт хорооны тамирчин Улсын арслан Мөнхбаатар Загаултай аймгийн Эрдэн сумын харьяат хил хамгаалах ерөнхий газрын харьяа хилчи спорт хорооны бүх соронзон болнор үлдсэн юм а. Мөн үндсэн хуулийн 20 жилийн өмнө барилдаан шүүгийн амд үлдсэн бүхчүүдийн шагналыг улсын хурлын дэд дараа Гаваагийн Батгүй гардуулж өгсөн.